Шинжлэх ухааныг түгээн дэлгэрүүлэх, олон нийтийг соён гэгээрүүлэх, эрдэмтдийн оюуны бүтээлийг танилцуулж сурталчлах зорилготой «Шинжлэх ухаанч монголчууд» цуврал нэвтрүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монголын мэдээ суваг, боловсрол, соёл, шинжлэх ухааны яамтай хамтран өнгөрсөн 7 хоногоос эхлэн үзэгч та бүхэндээ хүргэж байгаа юм а. Эхний нэвтрүүлгээр боловсрол, соёл, шинжлэх ухааны яамны бодлого төлөвлөлт, харьяа байгууллагуудын үйл ажиллагаа, ололт амжилтын тухай хүргэсэн бол өнөөдрийн нэвтрүүлгээр бид шинжлэх ухааны академийн хими, химийн технологийн хүрээлэнгээс бэлтгэлээ. Хими, химийн технологийн хүрээлэндээ туршилтаар баталж болохуйц шинэ мэдлэгийг бий болгож, дэлхийн шинжлэх ухаанд хувь нэмрээ оруулаж, эх орныхоо ан амьтан, ургамал, эрдэсийн гаралтай түүхий эдийн шинж чанарыг судлан тодорхойлдог. Мөн олон жилийн туршилт судалгааны үр дүнд гаргаж авсан шинэ арга технологио үйлдвэрлэлд нэвтрүүлэж, бүтээгдэхүүнээ хэрэглэгчдэд хүргэсээр байна. Органик бус хими болон органик биохимийн хоёр салбарт харьяалагддаг. Хими, химийн технологийн хүрээлэн өнөөдөр эрдэм шинжилгээний үндсэн долоон лабораторитой. Үүнд байгалийн нэгдлийн хими, биохими, материал судлал, органик бус болон органик хими, нүүрсний хими технологи, экологи, эрдэсийн баяжуулалтын болон шинэ технологи зүгшрүүлэх, нутагшуулах чиглэлээр судалгаа туршилтын ажил хийж байна. Байгалийн одоо ургамлын бодис судалдаг улсууд бол энэ чиглэлийн судалгаа хийдэг. Шинээр биологийн идэвхтэй ургамлын бодисуудыг ялгаж цэвэрлж, бүтцийг нь тогтоогоод тэгээд ямар одоо биологийн үйлчлэл үзүүлдэг вэ гэдгийг судалж хийдэг. Жишээтэй. За мөн манай шинэ материал судлаачид бол жишээ нь одоо энэ цахилгаан станцаас гарч байгаа үнсийг одоо барилгын материал болгох чиглэлийн судалгаа хийж байгаа. Энийг бол геополимер гэж байгаа. Өөрөөр хэлбэл цемент одоо оролцуулахгүйгээр одоо цементийн одоо тийм бат бөх шинж чанартай тийм барилгын материал хийх судалгаа хийж байгаа. Хүрээлэн байгуулагдсанаас хойш онолын болон хэрэглээний судалгааны ажлуудыг өндөр түвшинд гүйцэтгэж, үр дүнд нь химийн шинжлэх ухааны салбарт шинэ нээлт, мэдлэг мэдээллийн санг бий болгохын зэрэгцээ. Бусад улс орны эрдэмтдтэй хамтран олон арван технологиудыг эх орныхоо үйлдвэрлэлд нэвтрүүлээд байна. Түүнчлэн олон улсын шинжлэх ухааны томоохон сэтгүүлүүдэд жил бүр нийтлэлээ хэвлүүлж байгаа юм а. Жишээлбэл, Mongolian Journal of Chemistry гэж сэтгүүлийг бол одоо эрхлэн гаргадаг байгаа жил болгон. Энэ бол аль 64 оноос эхэлж бол гаргасан. За, 94 оноос эхлээд бол Annual Scientific Report гэх англи хэл дээр анх хэвлэж гаргасан. За, 2010 оноос эхлээд бол манай сэтгүүл дээр маш олон дэвшилтүүд гарч байгаа. За, ДОИ дугаар гэж авсан байгаа. ISSN number гэж авсан байгаа. За, манай сэтгүүлийн хяналтын зөвлөл бол зөвхөн Монгол дотоодын эрдэмтэн профессорудаас гадна гадаад профессорууд бас өргөдөж манай зөвлөлд ажилладаг байгаа. Тэгэхээр манай сэтгүүлд хэвлэгдэж байгаа бүтээлийн бол чанар дээшлэнэ гэсэн үг. Одоо шинжлэх ухааны академи өөрөө түүний дотор манай химийн хүрээлэн бол гадаадад нэлээд нэр хүндтэй. Энд ажиллаж байсан энэ залуу судлаачдыг бол гадаадын биднүүдийн мэддэг мэддэггүй эрдэмтэд шавь болгож авах туфта. Үүнийхээ ч одоо хүчинд манайхаас сүүлийн одоо энэ 10-аад жилд би 20 гаруй залуучууд гадаадын өндөр хөгжилтэй орнуудад эрдмийн зэрэг цол хамгаалаад зарим нь хүрч ирж эндээ ажиллаж байна, зарим нь өөр газар ажиллаж байна. Манай хүрээлэн дээр хэд хэдэн төрлийн төсөл хөтөлбөрүүд хэрэгждэг байгаа. Суурь судалгааны төсөл, шинжлэх ухааны технологийн төсөл, за цөм технологийн төсөл, тэрчлэн докторийн дараах судалгаанд олгогддог одоо грант гэх мэтийн залуу судлаачдад зориулсан төслүүд гээд хэд хэдэн төрлийн төслүүд хэрэгждэг байгаа. За, яг одоогоор бол манайд 11 суурь судалгааны төсөл хэрэгжиж байна. 3 шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжиж байна. За, 2 докторийн дараах тэтгэлгийг авсан одоо грант судалгааны ажлыг хийж байна. Хими, химийн технологийн хүрээлэнгийн нүүрсний хими технологийн лабораторид хийсэн нэгэн судалгаа бол Баян-Тэгийн ордын нүүрсний шингэрүүлэлтийн судалгаа юм. Энэ судалгааг хийснээр нүүрсний шинж чанар, гарал үүсэл, хатуу түлшний ангиллыг тогтоож, шингэн түлш үйлдвэрлэхэд тохиромжтой эсэхийг тооцоолон гаргажээ. Ер нь манай Монгол орн бол одоо нэг нүүрсний их баялагтай, нэг 175 тэрбум тонн ийм одоо нөөцтэй одоогоор. Энэ бол цаашдаа зөндөө өснө. Тэгэхээр манайх бол одоо таван толгойн коокшдог нүүрс, нарийн сухайт гээд энэ сайн чанарын нүүрсийг гадаад гаргадаг, их гаргаж их мөнгө олдог байсан. Харамсалтай нь бол дэлхийн зах зээл дээр нүүрсний үнэ, нефтийн үнэ буураад тэгээд энэ нүүрсээ бол ингээд түүхийгээр нь боловсруулахгүй гаргаад л бол ямар ч ирээдүйгүй юм байна гэдэг нь бол ингээд батлагдаад, тэгээ нүүрсээ гүнзгий боловсруулж одоо гатуу шингэн хийм бүтээгдэхүүн болгож боловсруулах үйлдвэр байгуулах нь бол өөр одоо замгүй юм гэдэг нь бол харагдаж байгаа. Хоёр янзын шингэрүүлтийн аргаар бол судалж байна. Нэгдүгээрт нь бол пиролизийн арга гэж. Өөрөөр хэлбэл энийг халууны үйлчлэлээр агааргүй орчинд задалж нүхс өвөрхөг бүтэцтэй ийм гатуу үлдэгдэл, гатуу бүтээгдэхүүн, за нефть төстэй шингэн бүтээгдэхүүн, за шатдаг хий гэсэн ийм бүтээгдэхүүн гаргаж авах судалгааг бол хийж байна. Пиролизийн аргаар бол яах вэ гэхээр зэрэг нарийн сухайтын энэ сайн чанарын нүүрснээс л бол бид нэг бага гарцтай байна. Нэг 4 5% гарцтайгаар бол шингэн бүтээгдэхүүн гаргаж авах боломжтойг бол тогтоогоод байна. За Баянтэгийн ийм одоо шилжилтийн нүүрснээс л бол бид нэг 10 гаруй хувийн одоо шингэн бүтээгдэхүүн гаргаж авдаг. За мөн Дорнодын хөөд мэтийн ийм одоо хүрэн нүүрснээс л бол нэг 15 орчим хувийн ийм шингэн бүтээгдэхүүн гаргаж авч байгаа юм. Энэ пиролизийн аргаар бол нөгөө халуун уусгалтын аргаар бол бид нар энэ дөрвөн ордынхоо нүүрсийг бол бас судлаад, за мөн энэ пиролизийн аргаар гаргаж авсан шингэн бүтээгдэхүүний гарцыг бол нэг 20-оос 30 хувиар одоо нэмэгдүүлэх ийм боломжтойг бол тогтоогоод байгаа. Тэгэхээр энэ хоёр аргаар нь бол бидний лабораторийн материалын баазын хувьд одоо энэ хоёр янзын шингэрүүлтийн аргыг хэрэгжүүлэн туршилт судалгааны ажил явуулах ийм одоо боломжийг бол бид нар гадаадтай хамтарч ажиллах байгууллага, хүрээлэн эрдэмтдийн тусламжтайгаар бол ийм одоо судалгааны ийм явуулах боломжийг бол бүрдүүлээд тэгээ энэ дээр одоо энэ судалгааны ажлыг бол явуулж байгаа. Манай улсын төрөөс баримталж байгаа бодлогод газрын тосны салбарт хөрөнгө оруулалт хийж тамсаг булаг цагаан элсний ордуудын нефтийн түүхийдэд тулгуурлан боловсруулах үйлдвэр байгуулах зорилт тавьж байгаа. Шинээр үйлдвэр ашиглалтанд оруулснаар түүхий эдээ шатахууны чиглэлээр боловсруулах, нефтийн битум гарган авч зам барилгын ажилд ашиглах нь эдийн засагт ихээхэн ач холбогдолтой юм. Тиймээс хими химийн технологийн хүрээлэнгийн эрдэмтэд цагаан элсний ордын нефтийн хүнд үлдэгдлийн эсэлдүүлэлтийн судалгааг хийж байна. 2013-аас 2016 онуудад бол нефтийн бүтээгдэхүүнээр бохирдсон хөрсийг байгаль орчинд ээлтэй аргаар нөхөн сэргээх сэдэвт шинжлэх ухааны технологийн төслийг бол манай лаборатори бол хэрэгжүүлж байгаа. Уг судалгааны ажлын хүрээнд бол манай орны зүүн Баянгийн одоо нефть олборлох талбайн одоо бохирдсон хөрс, Толгойтын нефть баазын ачид нефть тосыг ачиж болох талбайн бохирдсон хөрс болон Дарханы ойн биржийн талбай гэсэн гурван объектыг авч одоо хөрсний бохирдлын түвшинг тогтоож үнэлгээ өгөх судалгаа хийсэн. Мөн цаашаа эдгээрийг бол яаж ямар замаар нөхөн сэргээх зэрэг ажлуудыг бол хийж гүйцэтгэж байгаа. Бидний судалгааны дунд бол ер нь яг Дарханы одоо ойн биржийн шатахуун түгээх станцын хөрс бол ерөнхийдөө бол бохирдлын түвшин гайгүй одоо байгалийнхаа юугаар бол өөрөө нөхөн сэргээх боломжтой гэж үзсэн. Зүүн Баянгийн тэр хуучин одоо тэр нефть олборлох үйлдвэр байх үед тэр одоо нефтийн хаягдлыг хаяж байсан тэр олзврын хонхор бөгөөд одоо хуучин хаагдаад орхисон цооногоос ингэж шүүрч ялгарч одоо маш их хэмжээгээр бол энэ Зүүн Баянгийн талбайг бол бохирдуулсан байгаа. Монгол орны нефть маань бол судалгааны дүнд бол маш өндөр парафинтай, бараг 50% хүртэлх нь бол өндөр парафинлаг гэж гарсан байгаа. Энэ парафинт нефтээс парафиныг ялгаад цааш нь эсэлдүүлж одоо нийлэг тосны хүчил гаргаж авах судалгааг бол явуулж байгаа. Энэ нийлэг тосны хүчил маань юунд хэрэгтэй вэ гэвэл одоо энэ угаагч бодис одоо бокс саван одоо энэ аяга таваг угаах зэрэг энэ угаагч шингэнийг одоо гаргаж авах одоо гол үндсэн суурь одоо фракц одоо гол үндсэн бүтээгдэхүүн байдаг. Тэгээд дараагийн ажилдаа бол бид энэ нийлэг тосны хүчлийг гаргаж авах энэ аргыг бол. Энэ судалгааг бол цаашдаа явуулна гэж бол төлөвлөж байгаа. Нэвтрүүлэг маань биохимийн лабораториоос нь үргэлжлэн хүрч байна. Биохимийн лабораторид өнөөдрийн байдлаар бас 17 ажилтан ажиллаж байгаа гэж байна тий. Энэ хүрээнд одоо яг өнөөдрийн байдлаар ямар ямар төсөл хөтөлбөр хэрэгжиж байна? Манай энэ биохимийн лаборатори болохоор одоо энэ голчлон бол энэ уураг нүүрс усны чиглэлээр голчлон ажилладаг. Тэгээд одоо эх орны гаралтай янз бүрийн хаягдал түүхий эдүүдээс уургуудыг ялгаж авах, цэвэршүүлэх, тэднэрээр эмийн зориулттай болон хүнсний зориулттай биологийн өндөр идэвхтэй тийм бэлдэмлүүд гаргах, тэдний одоо шинж чанар, функц, үүргийн бүтцийн судалгаануудыг хийдэг. Гэхдээ одоо бол манайд хэрэгжиж байгаа судалгааны ажлууд бол одоо коллаген гэж уураг байдаг тийм. Коллаген гэж одоо гоо сайхны бүтээгдэхүүний тэгэхээр орж идэг. Коллаген уургийг гаргаж авах, цэвэршүүлэх. Тэрүүгээр одоо гоо сайхны бүтээгдэхүүний найрлагыг хийх, нэмэлт болгох. А нөгөө нэг нь судалгааны ажил бол одоо тэмээний ингэний сүү, ингэний сүний найрлагаас иммуноглобулин гэж маш өндөр дархлааны одоо хариуцдаг том уураг байдаг. Тэр уургийг цэвэршүүлж авах. А ингэний сүүнээс гадна энэ нь бол ингэний сүүнээс гадна цусны ээлцэн, тэмээний цусны ээлцэнд маш маш хэмжээгээр агуулагддаг байхгүй. Тэгэхээр тэмээний цусны ээлцнээс тэр одоо иммуноглобулины молекулыг цэвэршүүлж ялгаж авах. Тэгээд тэрүүгээ бол бүтцийг тогтоох, шинж чанарыг судлах ийм судалгаа хийгдэж байгаа юм. Иммуноглобулины молекул гэдэг бол ялгадаг гол систем бол энэ аффини хроматографийн аргаар ялгадаг юм. Аффини хроматограф гэдэг маань юу вэ гэхлээр тухайн иммуноглобулины молекулууд болвол протеин A, протеин G гэж хоёр төрлийн уурагтай бол маш өвөрмөцөөр холбогддог. А тэр өвөрмөцөөр холбогддог чанар дээр үндэслээд ийм худалдааны колонкууд гараад ирчихсэн байдаг. Тэгэхээр энэ колонкуудыг ашигласнаар бол тэрийг бол маш өндөр цэвэршилтэйгээр дангаар нь single protein байдлаар ялгаж авах боломж бүрддэг. Яагаад зөвхөн ер нь тэмээнээс ялгаад байна вэ гэхлээр дэлхий дээр аварга загас болон тэмээний энэ иммуноглобулины молекул бусад бүх амьд организм, бүх хөтнүүдийн бол байдаггүй тийм онцлог байхгүй. Дээрээс нь энэ нь вакцин болгож ашиглах боломж байдаг. Ийм учраас бол энийг бол судалж байгаа гол шалтгаан бол ийм байна. 2014 оны байдлаар манай улсын эрчим хүчнийхээ 76%-ийг дулааны цахилгаан станцаар, 1%-ийг усан цахилгаан станцаар, 2 орчим хувийг нар салхины эх үүсвэрээр, 21%-ийг импортоор хангасан байдаг. Эндээс харвал манай төвийн бүсийн дулааны цахилгаан станцууд голлон Шарын гол, Багануур, Шивээ овгийн нүүрсийг ашиглан эрчим хүч үйлдвэрлэж байна. Энэ хэрээр цахилгаан станцуудаас гарах хаягдал үндэсний хэмжээ нэмэгдсээр байна. Иймээс хими химийн технологийн эрдэмтэд цахилгаан станцуудын үнсийг нарийвчлан судалж, барилга, зам тээвэр, бүтээн байгуулалтанд ашиглах боломжийг тогтоосон байна. Ялангуяа цахилгаан станцын хаягдал үнс бол манай улсад 80-ад оны үеэс цемент, барилгын материал хэрэглэх боломжтой гэдгийг тогтооцсон байсан. А бид гэхдээ нэг хэсэг бол ер нь ашиглахгүй жоохон хориглоод байх үед бол бид 2010 оноос энэ талынхаа судалгааг явуулаад энэхүү судалгаа маань цахилгаан станцын нарийн ширхэгтэй цахилгаан шүүлтүүрийн үнсийг төрөл бүрийн цемент, бетонд хэрэглэхээс гадна холбогч материал гаргах судалгаа нэлээд идэвхтэй явуулсан байгаа. Одоо энэ талынхаа судалгааг ч бас үргэлжлүүлж явуулж байна. Яагаад гэвэл энэ бүх төрлийн үнсний маань химийн найрлага, эрдэс зүйн найрлага, тэгээд л өөрийн ширхэглийн бүтэц энэ бүх юм нь тухайн станцад ашиглаж байгаа ямар технологийг ашиглаж байна. Ямар нөхцөлд ашиглаж байна, ямар ордын нүүрс ашигласан байна. Энэ бүгдээсээ шалтгаалаад өөр өөр байдаг. Тэгэхээр тухайлбал энэ хоёр өөр харахад бол хоёр өөр төрлийн байж байгаа л да. Гэхдээ энэ нь манай аль аль нь дөрөвдүгээр цахилгаан станцын энэ нь бол Багануурын үнс, энэ нь бол Шивээ овоогийн нүүрсний үнсээр авч хийсэн. Шинжлэх ухааныг түгээн дэлгэрүүлэх, олон нийтийг соён гэгээрүүлэх, эрдэмтдийн оюуны бүтээлийг сурталчлах зорилготой шинжлэх ухаанч монголчуудад цуврал нэвтрүүлгийг үзэгч та бүхэн Монголын мэдээ сувгаар 7 хоног бүрийн Бямба ням гарагт хүлээн авч үзээрэй.